Сайн байцгаана уу гэсэн мөрчлөө. Бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. За энэ хүү шатрын бодлого дээр хар хийж нүгэд мадлах байгаа. За эхлээд байрлалыг нь сайн ажиглаарай. За хамгийн за харын хувьд хамгийн хүчтэй нүүдэл бол тэрэг F1 гэж байна. За тэгэхээр цагаан үгээ өөрчлөн түлхээд бирс гарах. За цагаан яг бас өөрийгөө бас бодны илүүтэй за бирстэй болсон гэж бодож байгаа. А гэхдээ харын хувьд бол үгүй. За хар бол яах вэ гэх юм бол морой дим рүү шалгана. За ноён тогтоолаа. За мөн дахиад морин Е3 гэж шалгана. За ноён бас тогтоолаа. Энэ хоёр төлөв морь байлгүй ш. За гэтэл тэрэг хамгийн сүүлийн нүүдэл бол H1 гэж. Тэгээд шагс.